Яг Чикаго хотын даунтаунд энэ харагдаж байгаа бүсэд суралцахыг хүсэж байна уу? За, маш олон оюутнууд маань Америкт очиж суралцна гээд маш өндөр өндөр барилгууд хотын төвийг төсөөлж очисон ч гэсэн ихэнх сургуулиуд хотоос зайдуу байх нь элбэг байдаг. Учраас төсөөллөөс нь зөрсөн тохиолдлыг маш их сонсч ирсэн. Midwestern Career College маань Evendo Consulting firmтэй албан ёсны түншлэлийн гэрээтэй учраас та бүхэндээ санал болгож байгаадаа маш их баяртай байна. Бүхэн олон чиглэлийн нарийн мэргэжлийн сургалтуудад associate degree түвшинд суралцах боломжтой. За, магадгүй нягтлан бодох бүртгэл, те, шүдний технологичид чиглэлээр, IT-ийн чиглэлээр гээд олон төрлөөр суралцаж болно. За, мөн мэргэжлийн чиглэлд чиглэсэн англи хэлний сургалтууд бас байгаа. Хүн өөрсдийнхөө яг тохирсон зөв хуваариар суралцаад боломжийн төлбөртэйгээр суралцах боломжтой. За, мөн виз маань гарахгүй бол яана гэдэг айдас маш их байдаг. За, энэ бол маш яг өөрийнхөө зорилгыг зөв тодорхойлоод, за, би яг accounting чиглэлээр, яг IT-ийн чиглэлээр ийм чиглэлээр сурна. Сурж ирээд ямар зорилготой байгаа гэх мэтчлэн төлөвлөгөөгөө маш сайн гаргаад визээ мэдүүлэх юм бол боломжтой. За, сайхан мэдээ дуулгахад 250 долларын бүртгэлийн хурамжийг тус сургууль маань 100 доллароор хямдруулаад 150 доллар болгосон байгаа. За, энэ маань зөвхөн богинохон хугацаанд хүчинтэй хэдий ч, за, энэ өнөө өглөө ирсэн имэйлээс Монголоос элсэгчиддээ зориулаад яг одоо бүртгэлээ хийлгэсэн ч гэсэн хэрвээ яг энэ албан ёсоор зарласан байгаа promotion-доо амжиж виз нь гараагүй тохиолдолд магадгүй дараа дахиад виз мэдүүлэхэд юм уу, эсвэл яг элсэх хугацаандаа тус урамшууллаа хэрэглэх боломжийг олгосон байна.